цагаан уу жигээ цагийн сайтаас 4-р сарын 28-наас 5-р сарын 1-ний хүртэлх цаг агаарыг уртлсан мэдээллийг танилцуулъя. Дархан хотод бүрэг ариг чөндөө нэмэх 5 хэмээнд улаан бол өдөртөө үйлэрхэд 16 анхим баг зэргийн бороо орох юм байна. Харин баасан ариг чөндөө нэмэх 3 хэм бол өдөртөө нэмэх 18 хэмээнд талаатай. Бим гариг чөндөө нэмэх 7 хэм өдөртөө нэмэх 16 анхим баг зэргийн бороо орно. Нэм гариг чөндөө нэмэх 4 хэм бол өдөртөө үйлэрхэд нэмэх 12 хэмээнд талаатай. Эртний хотод бүрэг аригт шөндөө 4 хэмээнд талаатай. Өдөртөө баг зэргийн үйлэрхэд нэмэх 14 хэм бол баасан гаригт шөндөө нэмэх 3 хэмээнд талаатай. Өдөртөө нэмэх 13 хэм талаатай байх нэ. Бим гаригт шөндөө нэмэх 6 хэмээнд талаатай. Өдөртөө нэмэх 13 хэм бол нэм гаригт шөндөө хасах 1 хэмээнд хүрдэг. Ороо орно. Өдөртөө нэмэх 10 хэм талаатай байх нэ. Одоо та бүхэндээ Улаанбаатар хотын цаг агаарын мэдээллийг танилцуулъя. Бүрэг ариг чөндөө нэмэх 4 хэмээнд талаатай. Өдөртөө нэмэх 14 хэмээнд талаатай байх нэ. Харин баасан гариг чөндөө нэмэх 2 хэм бол өдөртөө нэмэх 18 хэмээнд талаа. Бим гариг чөндөө нэмэх 6 хэм бол өдөртөө нэмэх 18 хэм байх нэ. Нэм гариг чөндөө 1 хэмээнд талаа өдөртөө 9 хэмээнд талаатай. Цаг агаарын мэдээллийг жиргээ цэгийн сайт хөтлөгчийн утсыг Next Collection дараа 7 өдөрт дахин үзээрэй.